Сайн бацгаана уу үзэгчдээ. Төв аймгийн цаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Хүлээн авч үзсэн үү? аймгийн эдийн засгийн нийгмийн хөгжлийг хангах бодлогын хүрээнд хүнийхээ хөгжлийн асуудлыг бид онцгойлон анхаарал хандуулж ажиллаж байгаамаа. Хүний хөгжлийн суур үзүүлэлт бол хүний эрүүл мэндийг дэмжин хамгаалах асуудал байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг иргэдийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан, дэвшилтэд арга технологиг нэвтрүүлэн, хэнийг ч орхигдуулалгүй чанарын өндөр түвшинд хүртээмжтэй үзүүлж, хүн амын дундаж насталтыг уртасгах зорилгоор төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх аймгийн дэд хөтөлбөрийг батлан хэрэгжилтийг ханган ажиллаж байна. Төв аймгийн хэмжээнд магадлан итгэмжлэгдсэн 77 эрүүл мэндийн байгууллагын ажилтан албан хаагчид нийт хүн амд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байна. Төв аймгийн хэмжээнд нийгмийн эдийн засгийн олон салбаруудын дунд тэргүүлэх чиглэл нь бол эрүүл мэндийн салбар байдаг. Аймгийн нутгийн удирдлагын байгууллага, төрийн захиргааны байгууллагуудаас бид нар энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанартай хүртээмжтэй хүргэх чиглэлээр олон бодлого зорилт хөтөлбөр боловсруулан баталж хэрэгжилтийг зохион байгуулж ажиллаж байна. За аймгийн хэмжээнд бид нар мэдээж аймгийн нэгдсэн эмнэлгийг бүсийн онцлогоо эмчилгээний төвийн стандартад төхөөлөх чиглэлээр бодлого боловсруулж хөрөнгө оруулалт хийж ингэж ажиллаж байна. Бид 2017 онд төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогоо боловсруулан баталж хэрэгжүүлэх ажлын хүрээнд эрүүл мэндийн салбартаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний онцлогоо эмчилгээ шинжилгээний дэвшилтэд технологиг стандартад нийцүүлэн нэвтрүүлж ахиц гарган мөн ард түмэндээ үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд чанарын ахиц гарган дэвшилттэй амжилттай ажиллаж байна. Өнгөрсөн хугацаанд эрүүл мэндийн салбарынхаа үйл ажиллагаагаар улсын хэмжээнд туршлага нэвтрүүлж ажиллаж ирсэн. 2018 онд Совилгын тусламж үйлчилгээний хүртээмж чанарын акцаараа улсад 2 дугаар байр. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж мөн үйл ажиллагаагаараа улсад тэргүүлж улмаар сүрээгүй Төв аймаг хөдөлгөөн өрнүүлж сүрээгийн эрт идрүүлэг үзлэгийг амжилттай зохион байгуулж тусламж үйлчилгээг хүртээмжтэй чанартай хүргэж үйл ажиллагаагаараа улсад 1-р байр мөн эрүүл мэндийн салбарт 100% мобиль технологиг нэвтрүүлсэн хамт олон болж улсад 1-р байр тус эзэлж амжилттай ажиллаж байна. Нөхөн үржихийн насны эмэгтэйчүүдийн мэдээллийн нэгдсэн програм нэвтрүүллээ. Төв аймгийн хувьд эмэгтэйчүүд хүүхдийн эрүүл мэндийн асуудлыг онцгойлон анхаарсан. Төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд аймгийн нутгийн удирдлагын байгууллагаас санаачлан иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжих зорилгоор хөтөлбөр, аян хөдөлгөөнүүдийг зохион байгуулж урьдчилан сэргийлэх үзлэг оншилгоонд хамруулсны үр дүнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж нэмэгцээр байна. Тухайлбал эмэгтэйчүүд хүүхдийн эрүүл мэндийг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажилласны дүнд тгээс 5 насны хүүхдийг 100%, нөхөн үржихийн насны нийт эмэгтэйчүүдийн 90.2%-ийг 8 төрлийн эрт илрүүлэг үзлэг оншилгоонд хамрууллаа. Эмэгтэйчүүд хүүхдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний үндсэн үзүүлэлтүүд бол улсын түвшинд рүү төхөж очсон байна. За сүүлийн 2016 онтой харьцуулахад бол бид эхийн эмдэгдэлгүй ажиллаж байна. За төрхийн үеийн хүндрэлийг бол 2016 оны суур түвшинтэй харьцуулахад 50%-аар бууруулж чадсан байна. За мөн түнчлэн хүүхдийн эмдэглэлийг бол бас 16 онтой харьцуулах юм бол 50%-аар бууруулсан. Ийм ахиц амжилттай ажиллаж байна. Дээрх хөтөлбөрийг хэрэгжүүлснээр нөхөн үржихийн насны эмэгтэйчүүдийн мэдээллийн нэгдсэн програмыг нэвтрүүлсэн анхны аймаг болсноороо ихээхэн онцлогтой бөгөөд бусад 20 аймагт хэрэгжүүлж болох сайн туршлагаар нэрлэж байгаа юм. Нөхөн үржихийн насны эмэгтэйчүүдийн нэгдсэн мэдээллийн програмд нөхөн үржихийн насны эмэгтэйчүүдийн үндсэн мэдээлэл, 8 төрлийн үзлэг, шилжилт хөдөлгөөн, жирэмсэн болон төрсөн их, нярайн мэдээлэл, онцгой хяналтын жирэмсэн эхийн мэдээллийг бүрэн оруулсан бөгөөд тус програмын ашиглалт 96.2%-тай байна.
аймгийн хэмжээнд совилогчийн хангалтыг нэмэгдүүлэн тусламж үйлчилгээний чанарыг сайжруулах зорилгоор аймгийн засаг даргын 2017 оны захирамжаар эрүүл мэндийн салбарт совилогч хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж эхэлсэн билээ. Энэ хүрээнд 2017-оос 2019 онд анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн совилгын сургуульд суралцж байгаа 19 оюутанд 21.5 сая төгрөгийн тэтгэлэг олгож төгсөөд орон нутагтаа ажиллах гэрээ байгуулан ажиллаж байна. За намайг ганц бүхэн 7 сарын гэдэг би 2019 онд мэдээлэл анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн совилгын сургуулийг суралцж төгссөн. Тэгээд аймгийн төв аймгаас хэрэгжүүлсэн совилогч хөтөлбөрт хамрагдсан. Би сургуулаа төгсөөд аймгийнхаа нэгдсэн эмнэлгийн мэдээллийн тасагт нэг ажиллаж байгаадаа баяртай байна. Одоогоор 1 жил ажиллаж байгаа. Совилогч хөтөлбөрөөс гадна аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг эрүүл мэндийн байгууллагад ажилладаг совилогчдын мэдлэг чадварыг дээшлүүлэх зорилгоор совилогч солилцоо арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байна. Уг арга хэмжээнд 28 эрүүл мэндийн байгууллагын 54 ахлах совилогч хамрагдсан бөгөөд нийт 5.4 сая төгрөг зарцуулсан юм а. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт аймгийн нэгдсэн эмнэлгийг орчин үеийн оншилгооны тоног төхөөрөмжөөр хангаж бүсийн оншилгоо эмчилгээний төвийн стандартад нийцүүлнэ гэсэн зорилт дэвшүүлэн оншилгоо эмчилгээний тоног төхөөрөмжөөр үе хятадтай хангаж ажилласны үр дүнд 2017-оос 2019 онуудад аймгийн нэгдсэн эмнэлгийг 2.8 тэрбум төгрөгийн 218 нэр төрлийн тоног төхөөрөмжөөр хангалаа. Нийт шаардлагатай тоног төхөөрөмжийн хангалт бол 71% стандартын 71% төрсөн байна. Үүнээс жишээлбэл нэлээд томоохон тоног төхөөрөмжүүдийг нэрлэх юм бол гемодиализийн аппарат, зөөврийн болон суурин дижитал эрдэнэтгэн, 3D, 4D эхо аппарат, мөн ходоодны үеийн дуран, мөн хэвлийн дурангийн мэдслийн багаж, ариутгахлын багцтай нийлүүлэгдсэн байгаа. Эндээс бол аймгийн засаг дарга маань бол иргэний ВЦ вирус тоолдог Genix аппаратыг бол нөөц хөрөнгөөс 51 сая төгрөгөөр нийлүүлснээр одоо хөдөө 21 аймгийн нэгдсэн эмнэлгүүдээс манай төв аймгийн нэгдсэн эмнэлэг ВЦ вирусыг тоолж эрүүл мэндийн даатгалаас нэмэлтээр санхүүжилтийг бол авч байгаа. Мөн манай аймгийн нэгдсэн эмнэлгийн бас нэг давуу тал нь бол 21 аймгийн нэгдсэн эмнэлгийн лабораториос анхны чанарын ISO хангасан нэгдсэн лабораториор шалгаж 2 жилийн магадлалыг тэмдэглэл авсан байна. За урд нь манай төв аймгийн иргэд маань Улаанбаатар хот руу бөөрийн архаг дутагдaltaй хүмүүс маань гемодиализийн аппаратанд орохын тулд 7 хоногт 3 удаа Улаанбаатар хот руу орж эмчилгээ хийлэгдэг байсан байгаа. За орон нутагта энэ үйлчилгээ нэвтэрснээр хүмүүсийн хүлээгдэл чирэгдэл багасж, за эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг тухайд нь авах юм нөхцөл боломж бүрдсэн байгаа. За анх 2017 онд 4 бөөрийн архаг дутагдaltaй төв аймгийн харьяат хүмүүстэй үйл ажиллагаа эхэлжсэн бол одоо нийт гемодиализийн аппаратанд 12 бөөрийн архаг дутагдaltaй хүн орж байна. За 17 оноос хойш нийт 25 бөөрийн хурц дутагдaltaй хүмүүс эрүүл мэндийн тусламжийг цаг алдалгүй үзүүлж амин насыг нь аварсан. Иж бүрэн одоо дурангийн мэс заслын тоног төхөөрөмж шийдэж нэгдсэн эмнэлэгт одоо өгсөн байгаа. Тэгээд энэ аппарат нь өөрөө яг аваад үзэх юм бол 2019 оны 5 сард үйлдвэрлэгдсэн хэвлийн хөндийн дурангийн мэс заслын иж бүрэн аппаратаар тоноглож өгсөн. За энэ аппарат одоо аппараттай болсноор хуучин одоо бид хэд цөсний замын цөс чулууч хувцсан цөсний замын мэс заслыг жилдээ ойролцоогоор нэг 300 гаруй мэс засал хийгддэг байсан. Үүний одоо нэг 20% дурангаар дурангийн мэс заслын аргаар шийдэгддэг байсан бол өнөөдөр энэ аппараттай болсноор нийт цөсний мэс засал 95% нь дурангаар шийдэгдэж байна. Энэ юу гэсэн үг вэ гэвэл Төв аймгийн одоо ард иргэд цөсний мэс заслын тусламж үйлчилгээг одоо орчин үеийн дэвшилтэт технологиор одоо технологийн аргаар одоо мэс заслын эмчилгээг хүртэх авах одоо ийм боломжтой болсон. За тэгээ бид нар бол энэ шинэ тоног төхөөрөмжөөр хангалтахаас өмнө бол төлөвлөгөөтэйгээр тухайн баг тоног төхөөрөмжийг ажилуулах мэргэжилтэн эмч мэргэжилтний бол урьдчилж бэлтгэдэг. Ходоодны үеийн дурантай болохын өмнө ходоодны дурангаар эмч цэвэрлэгчийг бэлдсэн мөн диализийн аппараттай ажиллахын тулд
2 эмч, 2 техникч, 2 сувилагчаа бол бэлдсэн. Тийм учраас мэдээж багаж томнод хөрөмж байх зэрэгцээгээр сувилагч эмч мэргэжилтний мэдлэг чадлагыг дэвшлүүлж байгаа. Ингэснээр бол 3 дугаар шатлал руу явж өвчтний онцлогоо хийх бол эрс багассан. Эдгээр томнод хөрөмжийг нийлүүлж эмч мэргэжилтэнгүүд бол дадлаг туршлагатай болсноор бол эмчилгээний чанарт бол ихээхэн ахицгарсан үзүүлэлттэй байгаа. Ичурдан ганц гэдэг одоо 53 настай. Өөрийн дутагдлалд ороод одоо 9 дэх жилдээ аппаратанд ороод явж байна. 2008 оноос анх онцлогдсон. Тэгээд аппаратанд 7 хоногт 3 удаа байнга эмчилгээтэй явж байна. Урд нь нөгөө анх онцлогчод нөгөө 1-р эмнэлэг дээр ганц аппарат байдаг гэсэн болохоор дандаа 1-р эмнэлэг дээр ордог гэсэн. Тэгээд аймгийн эмнэлэгт аппарат энэ диализын тасаг нээгдснээр бидний айгүйх давуу тал нэмэгдэж байна. Хамгийн гол нь бид нэг байнга асаргаатай байдаг. Тэгээд нөгөө дандаа хүн дагуулж эмчилгээндээ явна. 7 хоногт 3 ордог дандаа хүн дагуулж явдаг болохоор эдийн засгийн хувьд ч гэсэн тэгээд бас нөгөө байнгын нөгөө эм тарай хэрэгэлдэг. Үнэтэй эм тарайнууд хэрэгэлдэг. Тийм болохоор эдийн засгийн хувьд хэцүү байсан. Тэгээд аппаратнаас гаргаад ядарна, даралт унна, даралт игсэн нөгөө докторгүй байдаг болохоор тэгээд одоо аймгийн эмнэлэгт ингээд диализын тасаг нэгдсэн болохоор биднэрт айгүйх амар байна. Хамгийн гол нь наашаа цаашаа явахгүй ядрахгүй. Тэгээд хүүхдүүдэрээ хөргүүлж ирээд буцаагаад авахулчихна. Наашаас зардал мардал үрж явах юу байхгүй. Тийм л ашигтай байна. Миний би 12 сарын 10-ны өдөр цэс маш хурц өвдөлттэйгээр сумаасаа хүрэгдэж ирсэн. Ингээд яаралтай төрийн төсөлмжийн тасагт хүрэлцэн ирээд яаралтай одоо бүх шинжилгээнүүдийг өгч оншоо тогтоолгоод дурангийн хаалгаанд яаралтай орох шийдвэрийг манай эмчтэн банк гаргасан. Ингээд надад дурангийн хаалгааны ач холбогдлын талаар тайлбарлаж өгсөн. Ингээд би бол дурангийн хаалгаанд орох одоо өөрийнхөө хүсэлтийг илэрхийлсний дагуу ингээд дурангийн хаалгаанд орсон. За дурангийн хаалгаанд орсны дараа маргааш өглөө нь би өөрийнхөө одоо хөл дээр бүрэн зогсож ингэсэн. Ингээд дурангийн хаалгааны ач холбогдол нь юу юм бэ гэхээр уламжлалт хаалгаанд орсон хүмүүсээс харьцангуй одоо өөрөө биеэ их дааж харьцангуй өвдөлт багтай. За нэг 3-4 газар надад одоо мис хүргэсэн боловч одоо өөрт мэдрэгдэх зовир маш багтай. Аймгийн засаг даргын 2019 оны захирамжаар Сүрьеэгүү Төв аймаг хөдөлгөөнийг өрнүүлж бүх сумдад Сүрьегийн идэвхтэй илрүүлэг үзлэгийг зохион байгуулж 10,171 иргэнийг зөөврийн эрентгийн шинжилгээнд хамруулж 62 шинэ Сүрьеэг илрүүлэн эмчилгээнд хамруулад байна. Сүрьегийн одоо зөөврийн эрентгийн аппаратаар бол нийтдээ 62 шинэ Сүрьеэг бол одоо илрүүлсэн байгаа. За тэгээд 100% одоо эмчилгээнд авсан байна. За Сүрьегийн одоо энэ илрүүлэлт одоо сайжирснаар одоо Сүрьеийн өвчний хүндрэл болон нас уралт за мөн одоо өвчний хожимдлоос одоо урьдчилан сэргийлэх юм одоо сайн талтай. За тэгээд энэ одоо эрт илрүүлгээр бол манай аймаг одоо улсдаа үйл ажиллагаагаар 2019 онд бол 1-р айранд одоо орсон юм амжилттай ажиллаж байна. Сүрьегийн илрүүлэг үзлэгийг зохион байгуулахад аймгийн засаг даргын нөөцөөс хөдөөгийн 91 багийн эмч нарыг сорт зөөвөрлөх саваар бүрэн хангах хүрээнд 4.1 сая төгрөг, зөөврийн эрентгийн аппарат зөөвөрлөх фургон маркийн автомашин худалдан авах 40 сая төгрөгийг тус тус шийдвэрлсэн юм а. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт нүүдлийн амбулаторийн үзлэг оншилгоог сумдад ажиллуулж, алслагдсан хөдөө орон нутгийн иргэдэд нарийн мэргэжлийн эмч нарын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэхээр тусгасан.
Энэ хүрээнд аймгийн засаг даргын нөөц самгийн 65.2 сая төгрөгийн санхүүжилтээр 2017-оос 2019 онд нүүдлийн амбулаторийн үзэлгийг 27 суманд ажилуулж, давхарцсан тоогоор 80,998 иргэнийг нарийн мэрэгжлийн эмчийн үзлэг онцлогоонд хамрууллаа. Нүүдлийн амбулаторийн үзэлгийг ажилуулснаар эрүүл мэндийн эрт илрүүлэг, урьдчилан сэргийлэх үзэлгийн тоо 2016 оноос 3 дахин өссөн юм а. Төв аймгийн нэгдсэн эмнэлэг нь 2016-аас 2020 оны хугацаанд нийт 86,998 иргэнийг одоо нарийн мэрэгжлийн нүүдлийн амбулаторийн үзлэг онцлогоонд хамруулсан. За энэ хугацаанд болохоор Төв аймгийн 26 сум, за 100 мод хотын 6 багийн иргэд хамрагдсан байгаа. За 2019 онд гэхэд бид нүүдлийн амбулатороор 10-аас 13 төрлийн нарийн мэрэгжлийн эмч, аяхоо, дүрс онцлогоо, эрдэнэтгэн шинжилгээг хамруулан ажилласан. За үүгээр болохоор 2016 онд 36,072 иргэн урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаж 14,000 орчим иргэн хүчтэй илэрсэн. За 6,700 иргэнийг болохоор эмчлийн эрүүлжүүлж цаашдаа шинжилгээнд хамруулсан байгаа. За энэ хүмүүсээс мөн 415 иргэнийг сумын эмчийн хяналтанд төлөөлгөж өгсөн. За 460 орчим иргэнийг болохоор 2-3 дугаар шатны эмнэлэгт цаашдаа нарийн мэрэгжлийн онцлогоо шинжилгээнд явуулсан. За 810 орчим хүн болохоор одоо эмчилгээ хяналтанд ороод ингэ явж байна. За тэгээ энэ урьдчилан сэргийлэх үзлэгт орсон байдал бид иргэдээс сэтгэл ханамжийн үнэлгээ авсан. За үүнд 92% сэтгэл ханамжтай гэсэн үнэлгээгээр үнэлэгдсэн. За мөн бид бас хэвтрийн босч чадахгүй гэрээр байгаа иргэдэд гэрт нь очиж үйлчилж бас тусламж үйлчилгээ, их онцлогоо шинжилгээ хийсэн. Нүүдлийн амбулаторийн эхний ээлжийн баг 5 суманд ажиллаж, мис засал хийлгэх шаардлагатай 30 иргэнийг илрүүлж, эхний ээлжийн үзэлгээр мис засал хийх шаардлагатай гэж оншин тогтоогдсон 5 иргэнд дурангийн болон нээлттэй мис засал хийсэн. Нүүдлийн амбулаторийн мис заслыг Лүн суманд зохион байгуулсан бөгөөд тус сумын уугуул дэлхийн шилдэг 5 мис засалчийн нэг, 1-р төв эмнэлгийн элэг шилжүүлэн суулгах үндэсний багийн ахлагч, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн мис заслын тэнхимийн эрхлэгч, анагаахын шинжлэх ухааны доктор профессор сэргэлэн эмчийн удирдлагадор амжилттай хийсэн юм а. Нүүдлийн амбулаторийн мис заслыг тусгай тоноглогдсон автомашинд хийдэг бөгөөд энэ төрлийн мис засал Монгол улсад анх удаа хийгдэж байгаагаараа ихээхэн онцлогтой. Нүүдлийн амбулаторыг аслагдсан сум багт хүргэж ажилласны үр дүнд хавдрын 54, яаралтай мис заслын 189 тохиолдлыг эрт илрүүлэн, эмчлэн эрүүлжүүлж, иргэдийн эрүүл мэндийг хамгаалан, хөрөнгө санхүүгийн эрсдлээс сэргийлж, элэг бүтэн амьдралыг тэтгэлээ. Орон нутгийн төсвийн 293.5 сая төгрөгийн санхүүжилтээр 26 сум аймгийн төвийн 6 багийн эрүүл мэндийн төвийг мобайл технологийн иж бүртлэр 100% ханган 45,312 иргэнд тусламж үйлчилгээ үзүүллээ. Мөн 11 сумыг 238.7 сая төгрөгийн лабораторийн тоног төхөөрөмжөөр хангаснаар шээс, гематологи, биохимийн шинжилгээг сум орон нутагт хийж хүн амд нотлохоонд суурилсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй үзүүлж байна. Төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд хүн амынхаа эрүүл мэндэд онцгой анхаарч, аслагдсан орон нутгийн иргэдтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй хүргэх зорилгоор орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар сум өрхийн эрүүл мэндийн төвийг мобайл технологиор хангаж ажилласныг эрүүл мэндийн яамнаас сайшааж, хүн бүрт хүрч үйлчилсэн хамт олноор шалгарууллаа. За Төв аймагт бол бид нар анх Борнуулд 16 онд бол анхны санхүүжилтийг хийгээд дараа нь бол Баян Чандам суманд бол сумын эрүүл мэндийн төв дээр бол энэ загвар одоо мобайл технологиг хөгжүүлэх энэ одоо технологиг нэвтрүүлэх энэ үйл ажиллагааг зохион байгуулсан. Харин Төв аймгийн орон нутгийн санхүүжилтээр засаг дарга иргэдийн хурлаас бол бүх санхүүжилтийг гаргаад Төв аймаг Монгол улсад анх удаа одоо бүх анхан шатныхаа нэгжүүдэд өөрөөр хэлбэл өрхийн эрүүл мэндийн төв, сумын эрүүл мэндийн төвд энэ мобайл технологиг нэвтрүүлсэн ийм анхны аймаг болж одоо шилдэг аймгаар бол
шагнуулсан. Тийм учраас би бас энд Төв аймгийн ялангуяа орон нутгийн шийдвэр гаргагчид, орон нутгийн эрүүл мэндийн байгууллага, бусад тэнд ажиллаж байгаа эмч эмнэлгийн мэрэгжилтнүүд бүх хүмүүст бас талархал илэрхийлье гэж бодож байна. Аймгийн засаг даргын 2017 оны захирамжаар 7 хоног бүрийн 5 гаригийг нийгмийн эрүүл мэндийн өдөр болгон зарлаж, энэ хүрээнд хөдөлгөөний дутагдлаас үүсдэг өвчлөлийг бууруулах, иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох, нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх зорилгоор нарны алхалтын арга хэмжээг зохион байгуулж хэвшлээ. Нийгмийн эрүүл мэндийн өдөр нарны алхалтын үйл ажиллагаанд нийт 25,532 иргэн хамрагдсан юм. Иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл зүй амьдралын хэв маягийг хэвшүүлэх, үйл ажиллагааг тасралтгүй хэрэгжүүлж, нийгмийн эрүүл мэндийг дэмжин, нарны алхалтын үйл ажиллагааг тогтмол зохион байгуулснаар Төв аймагчууд 2019 онд нийгмийн эрүүл мэндийн үйл ажиллагаагаар улсдаа үнэлэгдэж 21 аймгаас 2 дугаар байрт шалгарсан амжилтыг гаргалаа. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв нь 21 аймаг 9 дүүргийн нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд техник арга зүйн зөвлөгөө өгч ажилладаг лавлгаа шатны байгууллага юм а. Манай байгууллага 2019 онд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үндэсний хэмжээнд амжилттай хийж тусламж үйлчилгээг үзүүлсэн байгууллагуудыг шалгаруулахад Төв аймагт дэд байрыг эзэлж амжилт дүүрнээр 2019 он өгсөн юм а. Ялангуяа Төв аймгийн тэр нарны алхалт гэдэг арга хэмжээ бусад улс орон даяар үндэстэн хэмжээнд даяар бол хэрэгжүүлэгч арга хэмжээ гэж бид үзэж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 10,000 алхалт буюу хөлгөөний хомсдлоос үүдэлтэй халдвар тус өвчнийг бууруулахад ялангуяа хүн ард иргэдийг хөдөлгөөн алхалт маш сайн гэдгийг бол биднэрт зөвлөж өгч байгаа. Тэгэхээр яг энэ арга хэмжээг аймагтаа дэлгэрүүлж бусад аймагуудад үлгэр жишээ үзүүлэх үс ийм арга хэмжээг зохион байгуулж чадсан учраас бид нар энэ нарны алхалт гэдэг арга хэмжээгээр нь бид нар нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн нэрмжид дэд байрын шагналыг Төв аймагчуудаа олгосон юм а. Дэлхийн олон улс оронд дарахад байгаа цар тахал өвчний үед иргэдийг олон нийтийн газраар явахгүй байхад анхаарч хөл хорой тогтоосон. Үүссэн цаг үеийн нөхцөл байдалтай холбогдуулан иргэдийн эрүүл мэндийн боловсролд зориулж цахим эмч телевизийн цуврал нэвтрүүлгийг бэлтгэн үзэгчдийн хүртээл болгоод байна. Бид бүхэн мэдээллийн 900-д амьдарч байна. Олон төрлийн мэдээллийг олон сувгаар захим орчинд ингээд цаг алба авах бүрэн боломжтой ийм нийгэмд амьдарч байна. Гэхдээ мэдээллийг аль болох хурдан авах гэхээсээ илүүтэй одоо л үнэн зөв мэдээллийг ямар батайг сурвалжаас авах вэ гэдэг нь илүү чухал болоод байна. Ийм ч учраас ялангуяа бас эрүүл мэндийн салбарын мэдээлэл гэдэг бол баталгаатай, нотлогоотой, шинжилгээ ухааны үндэслэлтэй тайлбарсан ийм мэдээллийг иргэд маань авахгүй бол буруу эмчилгээ, буруу зөвлөгөө, буруу зөвлөмж аваад тэрний дагуу одоо өөртөө эмчилгээ урьдчилан сэргийлэх юм арга хэмжээнүүдийг аваад энэ нь цаашдаа хүний эрүүл мэндэд бас сөрөөр нөлөөлөх юм муу нөлөөтэй учраас бид бүхэн аймгийнхаа хэмжээнд аймгийн хамгаалын газар төв телевизтэй хамтраад захин эмч эрүүл мэндийн зөвлөгөө мэдээлэл өгөх нэвтрүүлгийг энэ жилээс эхлээд бэлдээд иргэдтэй хүргэж эхлээд байна. За одоогийн байдлаар бид бүхэн 3 дугаарыг иргэдтэй хүргэсэн байна. Тэгээд манай нэвтрүүлгийн гол зорилго бол өвдөхөөс өмнө хэрхэн урьдчилан сэргийлэх үү? За энэ урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүд ямар одоо шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр ямар арга замуудаар авч хэрэгжүүлэх вэ гэдгийг маань мэрэгжлийн эмч манай нэвтрүүлэгт оролцоод зөвлөгөө мэдээлэл өгдөгөөрөө одоо даваа талтай ийм нэвтрүүлэг болж байгаамаа. Энэ бүрэн эрхийн хугацаанд эрүүл мэндийн салбар тэр дундаа сум өрхийн эрүүл мэндийн төвүүдийг оншилгоо эмчилгээний тоног төхөөрөмжөөр хангаж аймгийн нэгдсэн эмнэлгийг бүсийн оншилгоо эмчилгээний төвийн стандартад ойртуулах бодлого хэрэгжүүлэн ажиллаж 8.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг хийлээ. Эрүүл мэндийн салбарт улсын хурлын гишүүд, за аймгийн хурлын төлөөлөгчид, за сумдын хурл одоо маш их хэмжээгээр хөрөнгө оруулалтыг одоо шийдэж
өнгөрсөн бүр эрхийн хугацаанд нийттэй эрүүл мэндийн салбарт бид 8.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн. За Төв аймгийн хэмжээнд ялангуяа сум багийн төвшөнд одоо иргэдэд үзүүлдэг үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр нэлээдгүй хөрөнгө оруулалтыг хийж ингэж ажилласан. Жишээлх юм бол заамар сумын хайлаас багт 10 ортой одоо эмнэлэг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шийдсэн байх жишээтэй. Мөн 13 багт одоо багийн эмчнэр ажиллах орчин нөхцөл сайжирсан байх жишээтэй. За сумын төвшөнд бол мэдээж одоо барилга байгууламжийн одоо чанар ашиглалтыг харгалзан 2016 онд бол ирэмбэ тогтоосон. За энэ ирэмбийнхээ дагуу бол 18 сумын одоо эрүүл мэндийн төвүүдэд их засвар үйлчилгээ юмнуудыг хийсэн байна. 23 сумын эрүүл мэндийн төвд одоо автомашины парк шинжилгээг хийлээ. 62 багийн эмчийг одоо унаа юмар шийдлээ. Энэ бүр эрхийн хугацаанд эрүүл мэндийн салбарт хийгдсэн энэ хөрөнгө оруулалтын үр дүнд бол манай эрүүл мэндийн салбарын одоо үзүүлэлтүүд бүгд өссөн. За нааштай эерэг ийм үзүүлэлтүүд үр дүн гарсан гэдгийг тэмдэглэн хэлье. Жаргалан энэ ертөнцийн түмэн жаргалан түүний доторх жохон жаргалан эрүүл мэндийн нэгэн жаргалан орчин үеийн уран зохиолын үндэслэгч төр нийгмийн сэтгэлдэн даш доржийн нацаг дорж. Ажилтай, орлоготой иргэн, ая тухтай, чанартай амьдралтай, өрх гэр, өсөлттэй, өгөөжтэй, эдийн засагтай аймаг болох хөгжлийн зорилтоо хамтдаа хэрэгжүүлье. Төв аймгийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Түр баяртай.